Эсвэл унтахгүй шүнжинг алцуул ал. Хамаал. За мен яхад тастаа. Нэг майхан байх хангалттай өстэй. Бид нэрийг энд унтуулах юм уу гайс? Унтахгүй өгсөн шүү гайс. Нэг цаг зарцаа болохгүй. Юу шираког аллаа. Дахиад дахиад нэг. Гайс дахиад дахиад. Донти онти онти. Хороолын баарны гадаа байгаа юм шиг. Гэс унт гэс унт гэс унт. Ого. Цаанчд нэг цаанчин нэг цаанчин нэг найз уу та гадаа байна бодоо. Хаан байна хаан байна. Энэ байна энэ байна. Хаан байна. Ой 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 бичээ. Брэм. Оч намаа хамчихтээ. Муу хоолоотой цаа ой ой ой. Ой. Нэг тоо нэг тоо нэг тоо нэг тоо. Хин бэ хин тоо нэг тоо. Унтар унтар. Унт тосгүй. За ой. Эд ой ой бибой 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 гайс бибой ой юу бибой ой хин бибой юу вэ юу чадахгүй хаан ивэ бид ш та нөө юм уу ашигтай бойс амир юм уу та шра хоёр бибой ш та сайн ба Юусээ. Ой. Ой. Босхоро, босхоро, босхоро. Мен тас на мен тас. О гайс, гисүүт яч уу? Йоо, дахин ногсон. Ухчлээ. Йоо, чи чи. Босхоро. Мен мен маний ч. Намаа босхоро. Босхоро, босхоро. Дарс, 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 дарс шүү, дарс. Байшдруу. Байшдруу зүг. Йоо. Гүй, гүй. Зэний юу гин. За байж гараа үсрэхэр үсрэхэр. Зүгээр байш л байгаа байш л байгаа. Байш л байгаа. Нэг наа. Яа, ширакогийн байш их нураагаад аваа ичдэг. Тухайн цагт байгуу. Ой, чи чи. Чи чи чи. Яа, харахууд байх гайс. Нүгүүд үлсэл хүрээд ирдэ шүү дээ эмэгтэй. Гайс гүйтхөө бүгд гүйтхөө бол гайс. Энэ ш харга болцоо. Тэгэл конс чи. Бичэс, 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 бичэс. Аа, писта! Гэта, писта. Яа. Оо, гүлгөө, писта гэдэг. Яах гээд байна би. За энэ нэг бас болоо. Баг хөлийн чимээ гадах юм уу? Ийс чиг. Яа, эчваа. Оо, хандаад. Йой, гайс, бас нэг орчхоо. Another one. Ой, top guys, top. Ой, ой. Хан ороод гэж. Дос. Нэ, зунгач яваад гэдэг. Оо, юу вэ? Йой, дарс, дарс, дарс. Эсэл хаан ээ наа. Погор чи погор чи. Погоо нэ. Оо, пог яваа амар юм чи. Пог ир. Пог ир, пог ир. Яв яв онтой. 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 Эй. Яа. Эй. Аа, үсэж өглөө.